За юуны юм нь сумынхаа нийт одоо иргэд нийт уяачдад 17-р сарны усан баржилийн сар шинийн мэндийг төвшүүлье. За энэ өнгөрч буй одоо үхэр жилд манай уяачд ажлын амжилт хөндөр сайхан байгаа, сайхан хөрөнгө оруулалт хийж энэ жил хэмрийн өргөө одоо өөрсдийнхөө хөрөнгөөр хүчээр одоо байгуулж ашиглалтанд оруулсан. За энэ өргөөг одоо ашиглалтанд оруулаад бас одоо найз маань Эрдэнтийн нутгийн зөвлөлийн дарга Монгол улсын манлаа баяч баяр цагт маань одоо анхны одоо хөрөнгө оруулалт 5 сая төгрөг одоо өгч энэ өргөө эхэлж ийсэн. Ингээд энэ дашинд одоо найздаа бас сар шинийн баярыг өргөж байна. За энэ жилийн тухайд бол бид бүхний тухайд маш их амжилт хүлээж байгаа. Аврын бүсийн уралдааныг Захаан аймгийн хойд бүсийн уралдааныг Сумандаа зохион байгуулъя гэж тамийн газар санал хүсэлтээ өгч, манай уяач саналаа хүсэлтээ өгч, ингээд 4 сарын 30, 5 сарын 1-ний өдрүүдэд зохион байгуулахаар төлөвлөсөн явж байгаа. За дараагийн том арга хэмжээ бол Мөрийн холбоо байгуулалтын 20 жилийн ойн одоо баяр наадмыг манай уяачд тэмдэглэж өнгөрүүлэх хэрэг одоо бас төлөвлөж байгаа. Иргэцэн бас одоо олон сумдын ой төвшөөнүүд тохиож байгаа энэ ойн баяруудад бас манай уяачд мөр одоо сайн бэлдэж ингэж оролцох хэрэгтэй юм аа. За сумандаа бүсийн уралдааныг зохион байгуулна гэдэг бол бас давуу талтай. За энэ дээр манай уяач нар бас одоо идэвхтэй мөр галдаа одоо нэгдэж ингэж одоо оролцоод энэ жилийн аврын бүсийн уралдаанд бол одоо тойргийн сумдуудаар тогтохгүй ер нь газар газрын одоо их олон мөр одоо оролцохаа гэж одоо бодож байна. Ягаад гэвэл сүүлийн 2 жил бас энэ корона өвчнөөс болж их хайхтар одоо бүсийн өсчлсэн уралдаанууд явагдаагүй байгаа. Ийм учраас одоо уяач нартаа бид нар манай сургын хурд гадны хамт болон өнөөдөд цуглуулж бас одоо та бүгдэндээ сар шинийн мэндийг дэвшүүлж ингээд манай гадны одоо уяачд мордоо бас одоо бидэж та бүгдтэйгээ одоо хамтарч энэ том уралдаанууд орсноо гэд ингээд хэсэг тавигдаад өнөөдрийн одоо энэ мэндийг та бүгдэндээ одоо дэвшүүлж байна. За одоо манай гадны одоо уяачд аймгийн алдарт уяач Түм баяр ингээд залуу уяач одоо алтан гэрлүүд байгаа манай ахмад уяач баава байж байна. Тэнгэ байж байна, цагаа байж байна. За бид бүхэн маань одоо бас энэ салхитын ар хормед сайхан өндөр дэнч дээр олон жил одоо бас морь ууж морь хурдлуулж ингээд 2 жилийн өмнө бас галын сармагтанд орж ингэж явж байгаа чааш бас гадаа өргөжүүлэх гадынхаа одоо хамт олныг бас одоо хүүхдүүдийг одоо ямар нэгэн амжилтанд одоо хүрэхээр ингэж зорж одоо ажиллаж байна. За ингээд та бүхэндээ бас одоо манай аймгийн алдарт уяач Түм баяр маань одоо бас сар шинийн мэнд төвшүүлж энсгээ төвшүүлнэ. За одоо 2 жилийн баяр наадам бүс тэгээд олон сумын ойн баяр бүгдээрээ морин хуртан бүсийн наадамда мордоо тавьж тэгээ баярын эмчилгээ төвшүүлж байна. За манай Түм баярын чи одоо хээр даанаас сах бол одоо сайн хээрмөр байсан. Бас одоо хээрмөрийнхээ амжилтаас. За миний хээрмөр чинь 94 оны цаг 94 онд сумда энд одоо тасархаа ирсэн олон төмөр нь гайхуулсан холбон. Тэгээд баян гисийн 70 жилийн ойгоор амуу үзүү. Тэгээд дааганда 3 төрөл 2 3 үзүү амуу үзүүлсэн хурдан даа. Тэгээд шүдлэнгээс хойш бол сайн тавьчих одоо бүдүүн нас хүртлээр сайн тавьчихсан тийм хурдан мод жинхэнэ миний унган мороо хэрм нэгдлийн одоо бадар нэгдлийн адуунаас олон сайхан адуунууд хурдалж сүүлийн үед одоо миний шар газар гарч ирж одоо тойргийн ой наадмууд бүс наадмууд одоо 20 гаруй орсон тавьчих байгаа тийм хурдан шар газар тэрний хүүхд дүрсүүд баг шиг наад адуунууд нь бүгд л сайн тавьчих юм да одоо. За шар газрын хамжилт юм аа. Алтан гэрэл. Ер нь хаанхын өвчлийн ямар одоо бидний сайд нас юм амжилтаас нь дурдаач. За өнөөдөр
Улаанбаатарын Дарган хатруу Умаад Төмөрөөр дааг авчирч гүчээсэн. Тэгээд дааганда тэгээд баяр тавиагүй. Тэгээд нэг 2-3 өсөр гэжсэн наа тавиад. Тэгээд шидлүүр хавт хэжээгээд уйсан. Тэгээд нөмөрөд төрүүл төрж наа хадураад 6 гаргасан. Тэгээд миний шаргаад тэрнээс хойш тэгээд 50 баяр болгонда багшиг наадмууд бол дандаа төрүүлээл. Том баяруудад айрагдаал. Саяланда сумын 90 жил байв. Сумын 90 жил гоо. Айрагдсан. Сумын 90 жил байв. 90 жил байгаар. Айргийн дөрвөр төгссөн. За, шар газрыг одоо бас одоо Түм баярын маань одоо бас аймгийн алдарт энэ цолон дөрөхөд бас их хөв нэмрүүлсэн юм одоо азрах байгаа. За, нэг насны 9 жилийн үед их одоо тисэд цэцүүл тийм ээ. Шигсэн морины уралдаанд ер нь нэлийн олон газар чилий хэд тавьсан бэ? 5 6 баярхан. Тийм, баярхан. Олон баяр тавьсан. Тийм, баярхны бүсийн 4, тисийн 60 жилийн агийн 4, цэцүүлийн 60 жилийн 6, төдөвтийн 90 жилийн 4. Саяланда. Саяланда. Саяланда манай сумда төрүүлээ нүүний нөмөргийн баяраар. Тэгээд нийтдээ ерөнхийд ингээд болох тэр яг овоо нийлсэн 20 гаруй орсон байдаг юм аа миний шаргал дээр. Сүхбаатарын дараган яг унгаа атлуу. Төмөрбаатар хаас аваад тэрнээс хойш даагнаас хойш төд ер нь толбор атаагүй. Яг одоо нэг алтан медаль нэгэд нэг 7 8 алтан медальтай. Тэгээд медаль нь 20 гаруй медальтай тийм азраг. Тэгээд хүүхдүүд нь одоо энэ шүтлэн тэгээд даагтаар өрөөнд байгаа. Тэгээ буур дүрээ би миний алтан гэрлийн хүүхдийн буур дүрээ хөрөл буур гэж олон жил сайн тавьж байгаа буурмор байгаа. За, манай Баатар Чулуун ч одоо бас сайн сайн баг насны ядууч байлаа тийм ээ. Баатар мөрдийн халан энэ олон дүмэндээ бас сайхан мэншгэл өшүүлээд мөрний хаанчлаас одоо дурдаач ээ гэж одоо хүсч байна. А миний одоо нэг хөрөн дааг байлаа 2009 он. Таран голын бооцоо зорлоо. Хамун гүцүү. Хамын баяраа тав. Сонгоны баяртай дөөрв. Тэгээд сонгоны жилээ зодлогчтой одоо 5 жил байна. Хамун гүцүү. Тэгээд одоо ер нь бага наснууд бол ер нь сайн төгтөө шүү. Аа тэгээд нийт уяачтай. Энэ жил одоо энэ бүс айн уралдаануудаа одоо морьтой сайхан ояг ихтэй орцгийг ураж байна. За, баярлаа. За, манай цогооч одоо алтар азга сайн төвчээсэн. За, ингээд бас мэншгэл өшүүлээд морины хамтлаас дурдаарай. За, нийт уячтаа сар шиний мэд өшүүлье. За, миний алтар азга сайн төвч байсаа. Аймгийн алдарт уяч давгаа гэж одоо битээр бүл юм аа. Тэрний хээр морины давгагийн хээр морины төрсөн дүү юм байна. За, миний нах цах даваарч гэж хүн за яг зүгээр хожуу сумын алдарт уяач цолын хойно нөгсөн мор уйдаг варилддаг сумын начин цолтой тийм хүн байсаа. За, тэрний ардууны л одоо бидний ардууны нэг л дээ энэ л огшилтаа тийм алдар азраг сайд өгч байсаа. Зоо морон холбооны 10 жилийн ой гэж болж байсан. Тэрүүнд 12 онд болж байсан. За, тэрүүнд Хойган хонгор алзаа азар төрүүлж Батмунгахын гөр азар хоёрлж миний алтар азар гурвалж тийм гурвалж байсан. Ингиж ирж байсаа. За, хөрөө азар хонгор алзаа азар хоёр бол нь одоо аймагчл сайн дахиж байсан. Энэ хоёр азарнаас би одоо нэг хөтэн хол ирээгүй болохоор би алтар азаргаа бол би сайн адуу байсан гэж боддог. Тий. За, миний шарга өөрөө үйдэн шарга тий. Шарга мөр одоо яндар очиж юм шиг. Энэ манай хатмаа Чулуунбатын шар газар гэж энэ гоно манай аймгийн алдарт сайхан шар газар басан тийм. Тэрний авчирж ирж энд одоо энэ сум орон нутгад авчирж адууны мөс чанар сайжруулсан адуун дотроос тэр шар газарны төл. А ээж нь болохоор нөгөө давгийн хэр газар миний нөгөө хатар газар эднэрийн ихчээс гарсан. Тийм, манай адууны л одоо усал манай нагцах адууны л огшилтой юм адуу. За, миний шарга мөр дааганда бол их сайн байсан. Шүдлэндээ сайн байсан. Баг насанда их сайн давхсан.
чарга дотто нэг чарга дотгын хоёр чатсан. Сайн дэ хүчээс одоо. Тий, багта ер нь тэгэл урт хойно орчилд хүчээсэн. За 2002 онд сумын одоо 100 мөрөн холбоо гэж одоо бид бас ахмад одоо байсуудаа нийлээд энэ морин холбоо санаалч одоо бий болсон. За манай морин холбоо бол одоо олон удаа бүсчилсэн уралдаануудаа явуулж ирсэн. Одоо Цургийн голын уралдаанд 8 удаа явуулж ирсэн. Анхны 2003 онд анаад банкны одоо гүйцэтгэл Гурамзын одоо нэрмжит 2 насны одоо уралдааны анх одоо намар явуулж ялаа. Энэ Аягийн Улаанмөр төрүүлж за дааганд энэ Нүмергийн Мөнхбот гэдэг залуугийн халдвардаа одоо төрүүлж ирсэн. Их мэтгээр одоо олон одоо бүсчилсэн уралдаануудыг явуулж ирсэн. Сумандаа одоо анх бид ер нь манай аймагт ер нь улсын хэмжээнд явуулчихсан мэтгэв. Одоо явуулчихсан байх болж байна. Холмиг дааганы уралдаан гэж явуулж ялаа. Эр охин хамаахгүй. За Яруугийн болд гэж хүний одоо охин дааг дөрөөр одоо тавьж ялаа. Ийм одоо бас бид нар шинийг одоо санаа ачилж ер нь одоо морины энэ хөгжлийг одоо сум орондоо бий болгоё. Цургийн голын угшил бий болгосон ийм одоо зорилт тавьж бас олон жил одоо ингэж зүтгэж яваа. Энэ одоо хооронд манайхаас бол Монгол улсын алдарт туяач нэг одоо төрсөн аюул зан арслан байна. За аймгийн алдарт туяач одоо 34 энэ жил 2 хүн одоо нэмдэ 34 одоо яач төрсөн байна. За мөн одоо сумын алдарт туяач за аймгийн алдарт туяач давхардаад за ямар ч 60 гаруй одоо сумын алдарт туяач байгаа. Ер нь цаашд ингээ хүүхд залуучууд энэ морныхоо хөгжилд бас хов нэмрээ оруулаад ер нь манай сум бол их өргөн дэлгэр одоо морь бэлддэг, морь наадмаа сайхан уралддаг. За наадмыг морины уралдааныг журамтай явуулдгаараа бас ер нь тойргийн сумуудаа битгий аймагтаа бас ингээд догтцсон сайхан заншил байгаа маа. Энэ дээр одоо бас нийт уяачтай баярлж талархаж явдаг юм. Энэ манай ахмад уяач нар байна одоо гол бол одоо зүтгэж ийсэн. Манай хүндүү дамзангаа байж байна. За тэгээд энэ залуучууд манай бям цох гатнаасан баасан сүрэн байна. Манай Батбаяр гэдэг манай Улаанбатаа гэдэг тийм ээ. Аюу зам нарсан гэдэг манай хэргүүч энд Бат сайхан одоо бүнтэр тийм намхан алдарт гээд ингээд олон сайхан уяасан байна одоо энэ морины хөгжлийг бий болгоё. Ер нь одоо бүх залуучууд энд сургаж энэ сум орнороо овгласан сайхан хурдтай болъё, угшилттай болъё гэж зүтгэж яваад бас одоо талархалтай сайхан байна. Бидний одоо байгуулсан морин холбоо маань одоо үгтэй хурд гэсэн нэртэй болсон. Манай бям цогт маань одоо тэргүүнээр нь ажиллаж байгаа. Манай уяач нар ер нь одоо сайхан идэвхтэй уралдаанд оролцдог. Тойрхоо сумдыг одоо сайхан өрөөлдөг ийм одоо сайхан уяач байгаа маа. За ингээд манай галд ер нь одоо сайхан залуу уяач нар нэмэгдэж байгаа. За манай одоо дорж мэгмэр ингээд өргөжж байгаа. Чаашд одоо өргөжүүлж явъя гэж одоо бодож байна. За 17 дугаар жарны усан бар жилдээ төдөвдөө сумынхаа уяачт залуучуудаа сар шинийн мэнд төвшүүлъя. Тэгээ ойсон хүлэг энэ хордон байж онсон хөөгт нь хөнгөн байхын өлзийтэй өрөөлийг өөд өөд нь өргөн төвшүүлъя. Тэгээ төдөвдөө Сумын царгын хорд халуу янаас бэлтжилж байна та бүдтэй.